Чи тэг бити хүн уурлуулаад байгаараа мэдүүн. Чиний нөгөө авъя гэсэн iPhone 17 Pro Max. Салын заа юу? Тийм чи шал худлаа зүгээр надад хайртай майртай гэж чи намайг ашиглаж ийсэн. Чи тэр хууч тэр бүжиглээд идэг салтгасан тэр хачин хүүхэнтэйгээ чи буцаал бичээл байгаа юм билээ шүү. Чи намайг блокл заа юу? Би би блоклж мэдэхгүй заа чи намайг блокл. Юу вэ? Салын юм уу тийм. Би ч гэсэн хайртай. Битгий хаазгаа өдрөдөр юм хартаас навшаа. Дүү гайхаад байна. Харин ойлгосон ойлгосон. Намайг зуучлаарай за. Одоо чи зээл зэ би чамд үзье. Би чам дахиж дийлэхгүй мэдэн. Ча чи бити найз залуугаасаа хэрхэн өршөө авах вэ? Би өршөө авах гэж байна. Үгүй ань юу хийгээд байгаа юм бэ? Юу хийдгийг? Та түрүүнээс хойш одоо тэл хүнтэй гэрэлтэй л хаадах юм. Зүгээр үү? Зүгээр. Нэг хүнтэй гэрэлтэй байна уу? Нилээ хэдэн хүнтэй гэрэлтэй байна уу? Солиороод байгаа юм би. Нэг хүнтэй л хэрэлдэж явахгүй нөгөө мөн шүү дээ. Оо. Йоо, Та хоёрчтой ямар амар токсик юм. Савлуулаа хайчих юм. Угаасаа тэгээд өмнөхтэй X mix охтод мохтод амар ихтэй. Тэгэл тэднүүсэн зурганы дор миний Тийм хөөрхөн залуу юм уу? Яах вэ тэ чүү юм. Зурганы дор нөгөө хууч X-үүд mix-үүд нь ха ха маха. Таних дээр үү? Тийм. Оо. Тэгээ би дэлгүүр ороод гоё хамттай юм авдрий заяа. A few minutes later. Чи тэг бити хүн уурлуулаад байгаараа мэдүүн. Чиний нөгөө авъя гэсэн iPhone 17 Pro Max. За. Хайртай шүү. Нүсэ. Ой, Хүүшээ оруулаа чи ямар амар юм бэ та. Санийх юм бэ? манай найз залуу шүү дээ. Та ийм од хүнтэй үерхдэг байсан юм чинь бүр амар од залуу штэ. Мэднэ мэднэ харин тийм. Тэгээд та ч нөгөө X-үүд амар олон X-тэй гэсэн аргагүй юм биш штэ. Тэгээ саний залуу юу вэ? 17 Pro Max барьсан гарсан уу? Ийм сайхан залуу чинь тэгэл ингэж л тогтоохгүй болохгүй юм байгаа. Харин ч гайгүй юм гуйл эднүр чинь амар амар юм гуйд байхгүй машин дэрэг мэрэг. Мөнгөтэй хүн чи сайхан юм аа. Үгүй юу мөнгө юм бэ аня? Миний аня баяжсан юм уу? За бараг л pocket Аа, зээл авсан юм уу? юун зээл гэж. Pocket чинь цоо шинэ юм нэвтрүүлсэн. Pocket safe. Тэр нь яа тий? Хараа. Одоо миний мөнгийг биш үү хамгаалаад өсгөөд хугацааны эцэст өссөн үр шимтэй надад буцаагаад төлдөг тийм гоё санхүүгийн аппликейшн байхгүй юу? Дотроо юм хоёр юмтай заяа. За. Ухаалаг итгэлцэл, зорилтод итгэлцэл гэж байгаа байхгүй юу? Анин болохоор ухаалаг итгэлцлийг сонгоцсон заяа. Карта нэг удаа л холбоод тэгэхэд хүссэн татамжаа, хүссэн мөнгөн дүнгээ шууд автоматик оруулчихдаг байхгүй юу? Тэнгүүд автоматар ингээл утаснаас чинь картаас чинь татаад байна гэсэн үг. Амар байгаа үсттэй. Тэр нөгөө өөрөө хийхээ мартцсан үед шууд ингээ автоматараа татаад тахна Тийм. шүү дээ. Анаа нэг өдөр болоод 100 мянган төгрөг, нэг өдөр болоод 100 мянган төгрөг автоматар татуулахар болцсон. Ямар мөнгөтэй юм бэ та? Уус автоматар болохоор үнэхээр амар дээрээс нь болохоор үр шимэнц өндөр юм билээ. Зорилтт нь бол ойлгомжтой шүү дээ, тийм ээ? Хүссэн үедээ, хүссэн дүнгээрээ, хүссэн цагтаа өөрөө мөнгөө ингээд хийгээд байна гэсэн үг. Аа, тийм биш тий. Хоёулаа л гэхдээ үр шимтэй. Үгүй үр шимгэсний сайн юм. Дуудахгүй хүтрлээ. Аа. Муудуу нь одоо машингүй. За тэгэл мөнгөний бараа сонсчол өлөнтөөд идэв шүү дээ. Хүүтэрлээ гэсэнс нэрэ бит хоёр одоо өвөл аялах гэж байгаа. Тэг би яах юм? Чи яаж мэдэн тэгэл энэ гэр орондоо гэр орноо цэвэрлэл явж явахгүй юу? Муухай юм би та. Танихгүй хүн 17 Pro Max маа. Заас тийм сайхан залуу чинь тэгэл тогтоох шүү дээ. Чи өөрөө pocket safe нээгээд зорилтт юм уу эсвэл ухаалаг итгэлцнийг сонгож очтой. Хүш нэрээ тий. Тий аюу хурд хурд өсөө өсөө явчих. Нэр Би ингээд нэр уцаа авдрий аны тэгвэл хөө залгаж чинь. Байна хайраа. Утсан таалагдж байна уу? Цан чинь хин ямар гоё утас вэ гэдэг байгаа. Зээл цаа салын юм новшоо. Зээл.